Тэр үзэгчтэй сар шинийн баяр өдрүүд тун удахгүй ирж байна. Өөрөөр хэлбэл энэхүү өдрүүд буюу шинийн нийгэмд иргэд оот хэмээр сүр сүлдээ бас уул усандаа даатгах одоо бас нэгэн зан үйл хийдэг байгаа. Тэгвэл энэхүү зан үйлд хадаг яндар болон туг дарцгийг модонд хүлэх одоо бас үйл хийдэг байгаа. Өөрөөр хэлбэл энэ байгаль орчинд хор хөнөөл учруулж байгааг байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын яамнаас мэдээлж байгаа юм аа. Учир нь хадгийг модонд ууснаас үүдэж модонд хорхоо шавж цуглаж үүрлэх ялзарч муудах өнгөө алдах үржил шимгүй болох мод гимтээснээс үүдэж лусын хорлол гарах зэрэг олон муу сөрөг үр дагавартай байдаг. Харин үүнийг цэвэрлэх ажлыг 2011 оноос эхлэн Тэнгэрийн тод тамга төрийн бос байгууллагаас хэрэгжүүлж эхэлсэн байна. За ер нь 2012 оноос хойш 11 оны сүүлээс хойш хадгийн хэмжээг зүйлийг ярилцаад байгаа байхгүй. Тэгээд хамгийн анх туул холын эерэг орчмын одоо бургалтан дэвлэгсэн хаддаг болон элдв гимрийн дацдаг тиймэрхүү зүйлүүдийг ер нь цэвэрлсэн байна. Аа. Хадгтаа үүдэлтэй ер нь газруудыг судлахад ерөнхийдөө шинжилгээ хийхдээ тийм янз бүрийн газруудад хадгийг ихээр хэрэглэсэн болон энэ мухар сэтгэл утгаараа буруу зан үйл хэрэгжүүлж байгаа тийм зүйл анзаар. Хадганд баглуулсан модны ургалт цогсож амьсгал нь боогдож эхэлдэг. Мөн хадаг хэмрийн дарцгаа тогтоох гэж багласан утас нь мод бүдүүрэг тусам чангарч дотогш багалзуурцаар өнөөх мод үхчихэж эхэлдэг байна. Тэгвэл ууж байгаа хадгийг нефтийн шараар хийдэг энэхүү бодис нь байгаль чингэдэггүй. Тиймээс модыг устгах нөхцөл үүсдэг байна. Ер нь бол дээр үесээ байгаль хамгаалах уламжлалт зан үйлд бол овоондоо тэр болон овоогоо хатгаар дардгуу модондоо хадаг үйдгүү байсан байна. А сүүлийн үед бас хадаг гэдэг маань хүндэтгэлээс илүү хэрэглээ болоод баг одоо туул голын дагуу богд уулын мод болгонд баг тэгтрүүлж хэлэхэд хадаг байсан байгаа. Тэгээ хадгийг сүүлийн үед нефтийн шаараар хийдэг босон гэсэн тийм судлаачдын дүгнэлт байдаг юм байна. А тэгээ нефтийн шаар маань байгальд нөгөө илэгддэггүй урагддаггүй учраас модны амийг тасдах тийм хорх хөрөл учруулдаг юм байна. Тийм учраас цагаан сараар одоо цэцэг үний ноёо өргөл хэмри овоонд гарахтаа хадаг хэмрийн дарцгийг зүйцэхтэй хэрэглээч ээ. А болж игэл одоо бас тийм хүндэтгэлт байдлаар нь хэрэглээч ээ гэсэн тийм уриалга гаргаж байгаа. Одоогийн байдлаар ээж мод ээж хад хэмрийн овоо гүнтийн даваа баруун салааны хэсэг зэрэг газруудад энэхүү хадгийг модонд ууйх үйлийг хийсээр байгаа юм аа. Гэхдээ шашны зан үйлийг үгүйсгэх биш зөв зохистой шийдлийг олж байгаль ихээ хамгаалах хүндэтгэх шаардлагатайг онцолж байна.